Тэгэхээр эрүүл мэндийн салбар дээр бас нэг шинжилгээтэй асуудал нөгөө өмнөх сайд арга нэрийг гаргасан шийдвэртэй холбоотой асуудал өрнөдөн шүү дээ. Тийм ээ, эрүүл мэндийн төвүүд эрүүлжүүлэх бай болчихсон гэсэн энэ асуудал яригдаж байна. Энэ асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж байгаа гэсэн ямар шийдвэр гарсан юм бэ? Энэ тал дээр та. За, энэ арх сохтруулгында хэтрүүлэн хэрэглэсэн энэ одоо иргэдтэй холбоотой асуудлыг шийдвэрлэх энэ үүднээс тодорхой хуульд бол өөрчлөлт оруулсан. За, энэ нь бол өнөөдөр бодит байдал дээр эрүүл мэндийн тусгай зөвлөлтөө үзүүлж байгаа энэ нэмэлгүүдийн үйл ажиллагаанд үнэхээр хүндрэлтэй нөхцөл байдлыг үүсгэсэн. Тэгэхээр энийг засаалруулах хэрэгтэй. Тийм учраас бол сүүлийн үеүүдэд бол бид энэ тодорхой эрүүл мэндийн байгууллагуудаас авч байгаа судалгаа тодорхой одоо бодит мэдээлэл дээр үндэслэж бол бид энэ асуудлыг дахиж тавьж байна. Өөрөөр хэлбэл энэ бид хөл мэдээллийн хэрэгслүүдийг зохион байгуулж тухайн одоо тэр эмнэлгүүдэд үүсэж байгаа нөхцөл байдлыг бол газар дээр нь сурвалжлуулах үйл ажиллагаа зохион байгуулсан. Улсын хурлын гишүүдэд тэр зур эмэгтэй гишүүдэд бол энэ нөхцөл байдлын талаар бол бас тодорхой ойлголтыг өгсөн. Тэгээ энэ 7 хоногт бол манай улсын хурлын зарим гишүүд тодорхой одоо тэр газар дээр их нөхцөл байдалтай нь танилцсан гэж би хувьдаа ойлгож байгаа. Яагаад мэдээж бол аль нэгэн хувьд өөрчлөлт орох нь бол энэ бол одоо ингийн асуудал. Гагцуу түүнээс үүсэх үр дүн бодит амьдрал дээр ямар байх вэ гэдэг дээр бол цаашдаа бол манай хууль тогтоох байгууллагууд маань салбарын одоо мэрэгжлийн байгууллагуудыг тэр санал зөвлөлтийг тусгаж ингэж одоо шийдвэр гаргахгүй бол үнэхээр одоо төсөл байдал бол бодит байдал дээр бол өөр байгаа маа. За, энэ эрүүл мэндийн байгууллагын тусламж зөвлөлгөө өнөөдөр тэртээ төрөө маш хүнд нөхцөл байдал дээр явагдаж байна. Улаанбаатар хотын энэ одоо их хүн амын төвлөрөлт, энэ одоо ядуурал ажилгүйдэл гэдэг нийгмийн хар барантай асуудал болгоны цаадах ачаа нь бол эрүүл мэндийн салбар нуруунд дээр үүрэгдчих. За, тэгээд төсөв мөн гээд нийгмийн эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдал гэдээ аваад үзэх юм бол бүх асуудал бол хүнд ч гэсэн ойлгомжтой байна. А гэтэл нэмэр дээр нь нэрмэс болох гэж байгаа юм шиг нэг ийм байдлууд. Тэгээд хүнд ч юм бол арх сохтруулахундаа хэтрүүлэн хэрэглэсэн хүмүүс чинь ингийн эмнэлгийн тусламж үйлчлэг өгт авдаггүй. Одоо тухайлбал нийт одоо нэг жилийн хувьд бол нэг 65 орчим мянган хүмүүс бол одоо эрүүлжүүлэх юм арих сутралганда хэтрүүлэн хэрэглэсэн нөхцөл байдлаас бол ийм тодорхой одоо тусламж үйлчлэг авах нөхцөл байдаг үүсдэг юм байна. Тэгээ энэс үлчэх нэг хувь нь эрүүл мэндийн тусламж үйлчлэг авах шаардлагатай хүмүүс байна. За, бусад нь бол яаж юм хэр тэнд хэвийн эмнэлгийн тусламж үйлчлэг авч байгаа бусад хүмүүс мөн одоо өдөр тутмынхаа ажил өргөө гүйцэтгэж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын үйл ажиллагаа савлж байна. За, бодит байдал дээр бол нөгөө гэр оронгүй гэдэг юм уу, нөгөө иргэдэд маань хувьд бол баг энэ хоног төөрөх газар уу шивэрч байна. Эрүүл мэндийн байгууллагын ойр орчинд одоо арх сохтруулгын дэгжүүлэн хэрэглээд тэгээд эндээс шууд тэ эмчилгээний эмнэлгийн тусламж үйлчлэг авах одоо ийм зохион байгуулалтаар хөтлөө шилжиж. Тэгэхээр ер нь бол манай энэ цагдаагийн байгууллага бол нэг энэ асуудлаас нэг өөрсдөө нөхөндөө өрүүлж эрүүл мэндийн байгууллагууд руу одоо энэ асуудлыг шийдвэрлэх гэдгийг цаана бол бас л хариуцлагагүй нөхцөл байдал бол үүсэж. Тэгээ энийг засаалруулах хэрэгтэй байна. Засаалруулахын тулд одоо ахаад нөгөө баталчихсан хуулиндаа өөрчлөлт оруулна. Ямар өөрчлөлтийг оруулах бол өмнө бол тэр хуулинд өөрчлөлт оруулахтаа бол ерөөсөө цагдаагийн байгууллагын хүлээжсэн тэр хариуцлага тэр чиг үүргийг л эрүүл мэндийн байгууллагууд өөрчилсөн. Энэ бол механик өөрчлөлт гэж ойлгохтой байх. Тэгээд эрүүлжүүлэх байр гэдэг чинь та бид нар мэдэн шүү дээ. Ингээд нөгөө тэр байрныхын байдал тухайлбал одоо цонх нь гадна талаас одоо төмөр сараалжсан байх хэрэгтэй гэдэг. Гэтэл энэ чинь эсэргээрээ нөгөө эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ үзүүлдэг байгууллагын стандартыг ноцтой зөрчиж байна. Өөрөөр хэлбэл энэ цаана бол эрүүлжүүлэх гэдэг юм уу арх сохтруулах хундаа хэтрүүлэн хэрэглэсэн иргэдэд ямар нэгэн одоо тусламж үйлчлэгээ үзүүлдэг энэ нөхцөл байдал нь эрүүл мэндийнхаа тусламж үйлчлэгээнийхээ үндсэн тэр стандарттай зөрчилж байгаа гэсэн. Энэ бол огт байж болох асуудал. Өөрчлөгдөхөд хэр хугацаа шаарддаг бол энэ улсын хурал дээр бид нутгахгүй байнгын хороогийн асуудлыг авч шилжиж их хурлын гишүүдтэй бас энэ талаар санал солилцож байгаа асуудлууд байна. За, манай улсын хурлын гишүүд маань өөрөө улсын хурлын дарагд бас энэ асуудлыг танилцуулсан гэж ойлгож байгаа. За, миний хувьд бол бас ерхий сайдын асуудлыг танилцуулсан. Гэхдээ мэдээж одоо өөрчлөлт болсон юм бол буцаа засварлуулах юм болцоо нөхцөл бол байгаа гэж бодож. Хүн болгоны нүдэн дээр ид байгаа асуудал дээр бол нэг тэгж цаг хугацаа алдах бодож бодохшрах тийм одоо шаардлага бол бий бол хөвдө байхгүй шүү дээ.
Нийтлийн эрүүл мэндийн төвүүдийг шинжлэх шаардлагатай гэж ер нь айл алч удсан газар үедээ үзэж байсан шүү дээ тийм ээ. Гэхдээ нөгөө ачаалал даахгүй гэдэг шалтгаанаас болоод зарим нэг дүүргийн эрүүл мэндийн төвийг хувьчилсан гэсэн ийм мэдээлэл байгаа байхгүй юу? Баянзүрх дүүргийн эрүүл мэндийн нийтлийг хувьчилт юм уу? За энэ бол хувьчилна гэдэг нэр томьёо бид хэрэглэхтэй их боломжтой амт хэвээр байна. Хувьчилна гэдэг бол өмч хувьчлах буюу улс төрийн өмчийг хувьч хилжүүлэхтэй л ажиллахын нэг ийм ойлголт бол хүн бүхэнд байгаа. Тэгэхээр хувьчлал гэдэг цаана бол жишээлбэл өмч нь бол төрдө хэвээрээ байдаг. А үйл ажиллагаа явуулах тэр одоо менежментийн гэдэг юм уу, үйл ажиллагаа явуулах тэр одоо удирдлагын бүтц тогтолцоог нь өөрчлөх асуудал энэ цан байгаа. Өнөөдөр нийгмийн салбарын хувьчлал гэхээр тэр чигээр нь одоо хувийн хөвшилт одоо өмчтэй үйл ажиллагаатай хамт тул хувьчлах ийм одоо нөхцөл байдал бол бүрдээгүй байна гэж үзэж байна. А харин одоо тухайлбал эрүүл мэндийн яамны харьяа байгаа энэ томоохон эмнэлгүүд, гурав дахь шатлалын эмнэлгүүд, бусад эрүүл мэндийн одоо салбар байгууллагуудынхаа өнөөдрийн явуулж байгаа үйл ажиллагааг нь илүү үр дүнтэй болгох тухай асуудал. Адилхан эрүүл мэндийн зөвсөн зөвлөлдсгөө үзүүлж байгаа учраас бол эрүүл мэндийн зөвсөн зөвлөлдсгөөний чанарын асуудал энэ цаана байгаа. Энийс цаана бол нөгөө хувийн төрийн эмнэлгүүдийн хоорондох бас нөгөө өрсөлдөх чадрын асуудлууд гэж бас яригдах хэвээр. А эцэст нь бол эрүүл мэндийн зөвсөн зөвлөлдсгөө авч байгаа иргэдийн сэтгэл ханамж тэр улсын одоо өвчтэй тэр эндүүд дээр бол өндөр байх нь л их чухал. Энэ бол эмчилгээний үр дүнтэй холбоотой асуудал гэсэн үг шүү дээ. Тийм учраас бол бид шатаараалan одоо эрүүл мэндийн салбарт засаглалыг сайжруулах гэдэг нь бол шууд нэмэлттэй бас холбоотой асуудал. Тэгэхээр бид энэ дээр Азийн хөгжлийн банк болон бусад олон улсын байгууллагуудтай хамтарч төрийн, хувийн, мэрэгжлийн одоо бүх байгууллагуудын оролцоо санал бодлыг авч үзээд ингээд бол бид бол шийдвэр гаргах хэрэгтэй байгаа. Ер нь бол өнгөрсөн хугацаанд бол энэ шууд одоо ингээд өнөөдөр үсэд бий болсон нөхцөл байдал биш шүү дээ. Олон жил ярьсан. Тэгтээ асуудал шийдэдэггүй ингээд яваад байна. Тэгэхээр энэ л асуудлуудыг бол шийдэх хэрэгтэй гэдэг нөхцөл байдал дээр ажиллаж. За нөгөө талаас нэмээд хэлэхэд бол анхны шатны тусам зөвлөлгөө үзүүлдэг өрхөн имлэг, сумын имлэгүүдийн одоо үйл ажиллагааг нэг сайн дэмжиж өгөх хэрэгтэй. Тэнд их сайн эмч нар ажиллах хэрэгтэй байна. Тэнд эрүүл мэндийн тусам зөвлөлгөө үзүүлэх нөхцөлийг нь сайжруулах хэрэгтэй. Ингэвэл нөгөө аливаа иргэний эрүүл мэндийн зөвсөн зөвлөлгөө хамгийн ойрын тэр одоо газар бол өсөл өрхийн имлэг байгаа шүү дээ. Сумын имлэг байгаа хөдөөд бол. А тэнд хангалттай тийм эрүүл мэндийн зөвсөн зөвлөлгөө авч чадах юм бол заавал хоёр дахь шатлал, гурав дахь шатлал гэдэг нөгөө нэг ачаал даац нэгтрээд байгаа имлэгүүд дээрх нөхцөл байдал өөрчлөгдөж байна. А тэнд бол маш нарийн мэрэгжлийн одоо имлэгийн зөвсөн зөвлөлгөө нь бол явах хэрэгтэй. За өдөр тутмын тэр одоо асуудал нь бол анхны шатлалынхаа энэ одоо байгууллагууд дээр төвлөрөх хэрэгтэй. Тийм учраас бид энэ 2005 оныг бол анх шатны одоо эмнэлгийн тусам зөвлөлдгээ одоо хүртээмжийг нэмэгдүүлэх энэ одоо чиглэлд нь анхаарч ажиллах гэсэн үгднээс утгагүй бид эрүүл мэндийн салбар удирдах ажилтны зөвлөгөө нэгчсэн энэ асуудал руу нэгэн чиглүүлсэн асуудлуудыг хилцэх ийм одоо байдлаар зохион байгуулахаар төлөвлөж байна. 11 аймагт онцлогооны төв байгуулсан шүү дээ. Энэ төв байгуулагдсанаараа эрүүл мэндийн Улаанбаатарыг зорих орон нутгийн иргэдийн хөл хөдөлгөөн ер нь хэр саарсан бол энэ төв байгуулагдсан ач холбогдол байна уу? Мэдээж ач холбогдол байлгүй яах. Энэний чинь цаана бол асар их хөрөнгө мөнгөөр манай ард иргэд бол эх орноосаа гадагшаага гарч ингэж одоо онцлогоо эмчилгээ хийлгэдэг. Тэгэхээр энийг бол бид бол зогсоох хэрэгтэй. Ба бууруулах хэрэгтэй. Тэхийн тулд бол бид орчин үеийн стандар шаардлагад нийцсэн ийм одоо оншилгооны тоног төхөөрөмжүүдийг энэ орон нутагт болон одоо бусад хэрэгцээ шаардлагатай газруудад нь бол одоо суйруулж энэ асуудлыг шийдвэрлэсэн нь сайн хэрэг. Гэхдээ нэг асуудлыг шийдэхдээ дутуу шийдэж болохгүй. Өөрөөр хэлбэл тэр тоног төхөөрөмжийг одоо суйруулла үйл ажиллагааны явуулахад урсгал зардал нь их өндөр үнэтэй байд. Тухайлбал тэр онцлогооны төв хэрэгсэл төрч нөгөө уруулж гэдэг асуудал байгаа. Тэгээ энийг нь төсөвтэй хамтран шийдэж явахгүй бол мөн одоо тоног төхөөрөмжтэй хамт давхар одоо ашиглагддаг тэр зардлыг нь давхар суулгаж өгөхгүй бол төсөвт тоног төхөөрөмж байдаг үйл ажиллагааны явуулах гэхээр үйл ажиллагааны зардал нь суугаагүй байдаг. Ингээд нөгөө тэн тоног төхөөрөмж онцлогооны маань тэр шаардлага хангасан үйл ажиллагаа явуулах асуудал үйл ажиллагаанд асуудал үүсэж байгаа. Тэгэхээр бол цаашдаа бол бидний эрүүл мэндийн салбарт төсвийн энэ одоо санхүүжилтийг бол маш сайн
бодиттой ингэж одоо тооцож үзэж танах биш харин бодиттой энэ нөхцөл байдлыг нийцүүлж ингэж одоо хуваарлах асуудал дээр бол бид анхаарах ёстой байна. Энэ үүднээсээ бол эрүүл мэндийн салбарт яг одоо ганц уу шамлаад ажиллаж байгаа энэ нэмч эрүүл мэндийн байгууллагынхаа энэ одоо мэрэгжлийн хүмүүсийнхаа тэр тооцоо судалгааг бол бас их сайн авч үзэж шийдвэр гаргах төвшөндөө асуудал шийддэг байх ёстой л гэж үзэж байна. Тэгэхээр бидний ярилцах цаг бас энэ дөрөв дуусах байна. Танд ажилт ажилттай амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.